Ингээд биднес гэл нэвтрүүлгийн бидний дуу болон эхэлж байна. Энэ удаагийн болон да. Ивэл өнц чуулганы итгэгч Бат Заяа мань олцож байна. Ингээд Бат Заяа өөрийгөө үзэгч залуучуудад танилцуулаач. За, намайг Бат Заяа гэдэг. Аа, тэгээ одоо 26 настай. Тэгээ эхнэр хүүхдээ хамт амьдардаг. Хизээ яг эстэт итгэж сайн мэдээ сонссон байна. Анх 2000 оны хамт итгэсэн. Тэгээд анх бол Цуглаанд бол 93 онд анх 3 дугаар ангид байхдаа ангийн хүүхдүүдтэй хамт Цуглаанд очиж ирсэн. Тэгээд очиж байгаа тухайн үед бол эстэтгээгүй. Тэгээд одоо тэрнийхээ дараа 7 жилийн дараа 2000 онд анх буц Цуглаанд ярьцдаг. Түүнээс хойш эстэт 2000 онд яг эстэтгэсэн. Тэгэхээр өнөөдөр манайстад чи өөр гисэн өөрийнхөө зохиосон дуутаа ирсэн байгаа тий. Тэгэхээр энэ дуу нь сайн нэг гисэн дуутаа. Тэгээд утгатай энэ дууныхаа анх зохиоход хүрсэн тэр түүхээс яриач. За, энэ дууг зохиох тэр анх ал энэ нь бол миний амьдралын хэцүү үед зохиогдсон гэж хэлж болно л доо. Тэгээд одоогоос 7 жил юм. Тэгээд 7 жилийн юм аа энэ дуу анх яаж зохиогдсон байвал маш хэцүү байсан. Яг тэгвэл миний хамгийн одоо хайрч хүндэлдэх хүн мэн асуурсан. Аа, тэгээд үнэхээр бас үнэхээр одоо өөрийнх нь тэр хэцүү зүйлийг хуваалцах гэж тий хуваалцах тэр одоо найзууд тий найзууд үнэхээр байхгүй байсан. Ер нь их маш их ганцаарсан тэр жилүүд байсан л да. Тэр хэцүү үед энэ дуу анх зохиосон. Тэгээд ямар ч юм нэг орой би нэг зааланд сууж байхдаа гитараа арай сууж байхдаа би яг ертөнцөөсний магтсан. Тэгээд ертөнцөөсний магтахад ертөнцөөс нь надад юу гэж хэлсэн бол би ертөнцөөсөндөө өөрөө юу гэж хэлсэн бол эцэн минь үнэхээр надад тий үнэхээр энэ зүйлийг хуалцах үнэхээр алгаа. Тэгэхээр миний найзууд нөгөө сайн найзууд гэсэн тэр зүйлүүд хаана байна вэ? Өнөөдөр тэр зүйл байхгүйсэн. Тэгээд тэр үед эзэн надад юу гэж хэлсэн бэ гэвэл би чиний хамгийн сайн найз шүү дээ гэж хэлсэн. Тэгээд тэр орой би өөрөө ойлаад үнэхээр маш хэцүү байсан. Тэр үед маш хэцүү. Тэгээд ганцаархан тэр залд ойлоод ойлаад гимшээд тэр үед л энэ дуух цохогцсон даа. Иесус бол миний хувьд бол хамгийн сайн найз. Тэгээд Иесусээс өөр хамгийн сайн найз чинь тэгэхэд бол байхгүй. Үнэхээр яагаад би энэ үнэхээр сайн найз гэдэг таамаг бол үнэхээр зовсон үед ч баяртай үед ч тийм үнэхээр ямар ч үед нөхцөл байдал юул хамааран намайг хайрладаг. Намайг өнөдр гэмтэй байна. Намайг улаанаа чи ийм байна гэж голдгоо. Тэгэхээр яг байгаагаар минь намайг хайрладаг учраас үнэхээр Иесус бол нэг дэлхийдээ байгаа хамгийн сайн найз гэж байна. Тийм учраас би энэ дуг ертөнцөөсөө зориулж таавал миний хамгийн сайн найз гэж зохиосон. За, тэгвэл үзэгч залуучуудаа энэ сайн найз хэмээх энэ дуу дуулж үзүүлээч. За, тэг. Зүтгүрийг минь оваалцаа өдөр гүнгийн нүлмэс арчиж баяр хөрийг авчирсан миний Миний сэнэ
Jesus Mugi khara ma me khersa durus titik me orchis unigerset ma me tagu mugi mosta ursa их гоё дөө байна. Ингийн хэрнээ маш. Яг Иесус бидний амьдралыг ойрхон байдаг те. Бүхэл зүйл яг хамт байдаг шиг. Яг нэг зүйлсүүдийг харуулж дуусан дөө байна. Баярлаа. Тэгэад одоо энэ болон мэнд өндөрлөж байна. Тэгэад итгэж залуучуудаа итгэлийн амьдралыг урамшуулж бас өөрийнхөө урамшуул өгөх хэлээч. За тэгэад итгэл ахант ус тавханд. Тэгээс залуучуудаа уриалахад битний тэгээ та бүхний бас миний хамгийн сайн найз бол Есүс шүү гэж хэлэх хүсэж байна. Тийм учраас та бүхэн алхам тутамдаа амьдлаараа ертөнцөөс нүргэлж алдаршуулж амьдраа. Тэгээд үргэлж та бүхнээр дамжуулан ертөнцөөс нь хайр, тэгэхээр ертөнцөөс нь хивэл дүүрнээ дүүрэн гэрэлтэй болтугай гэж та бүхэн өрөөх хүсэж байна. За ингээд бидний өртөг хүлээн авч ирээд өөрийнхөө итгэлийн амьдралаас үүдэн гарсан юм дуу. Үзэгч залуучуудад сонсгосон баярлалаа. Тэгээ таны итгэлийн амьдралаасаа энэ үйлчлэлээ танд ертөнцөө зэн гайхштай ивэж өгөх болтугай. Ингээд энэ удаагийн бидний дуу болсонд бацаа юм талаа. Фитнес ихтэн гэд биднийс эхлэн нэвтрүүлгийг өндөрлөж байна. Нэвтрүүлэгтээ хамтарсан танд баярлалаа. Тэгэхээр жинхэнэ сайн найзын шинж юу вэ? Бид энэ талаар олон зүйлийг яриад байвал багтахгүй байхаа. Тэгэхээр жинхэнэ сайн найзын маш олон шинжийг агуулсан хүн бол Есүс юм. Тэр Есүс Христ бидний зөвшөлтгөлийн хамгийн сайн найз. Энэ талаар ч гэсэн саяны дууны болонд оролцсон бацаа юм ярилцж байхдаа хайртай хүний алдад хүн хэцүү байхад Есүс Христ миний хамгийн сайн найз юмаа гэдгийг ойлгосон гэж хэлсэн. Үүндээ ч гэсэн Есүс бол миний сайн найз гэсэн дуу зохиож бас дуулсан байна. Есүс Христ таныг яг тань шиг ойлгож таныг хайрлах болно. Тэгэхээр залуусаа бүгдээрээ яг Есүс шиг сайн найз байж Есүс шиг өөрчлөгдөж Бурхны хаанчлалд хамтдаа үйлчлэх.